За өнөөдөр найз цогныгоо өгсөн энэ халиарыг энэ мотоо хайрцагндаа сулах гэж байна. Энэ мотоо хайрцаг дотор одоо үлдсэн юм гэвэл Росмарин. Тэгээд энэ болохоор энэ шүү. Энэ болохоор зэрлэг хавна. Энэ болохоор Стран Мелезе Минце гэдэгтэй. Гата цай. За энэ энэ шүү. Ингээс харимс. Энд айгүй хөөрх хараа. Лаврын навч үлдсэн. Манай энэ хайрцаг бол дан шттэ давхар ш. Тэр нэг жижиг намхан хайрцаг бол давхар. Энэ нь болохоор ингээд дам модор ингээд хийчихсэн. Энэ болохоор нөгөө нөөц усны сав биш шттэ. Тэр хуванцар усны савны энэ доторх тэр хуванцар юуг нь аваад гадна талынх нь энэ төмрөөр ингээд модор дотор талны ингээд модор бүрээд ингээд хийцсэн байхгүй юу. Тэгэхэд чи лаврын навч үлдсэн айгүй сайхан. За энэ миний хайлаар байна. Найз бүхний минь өгсөн хайлаар. Хайлаар хараа ингээд дараа ийм хөөрхөн болцоотой юм жижигхэн болцоотой гэдэг байхгүй юу. Тэгээ энэ хайлаар нөгөө олноор нь ингээд шаарлд болоо суулгасан байна л да. Тийм болохоор үрдцсэн л юм. Тэгээд энэ энэ дээр навч нь болохоор энэ нарийнхан нарийнхаа юм урт. Энэ жууцэс шиг урагч. Энэ бол жууцэ байна. Энэ болохоор мангар байна. Мангар таан хүмүүл гэдэг штэ. Амиг амгийн нэр бас өөр юм шиг байгаа тий. За одоо энийг энэ чи суулганда би та нарт яг жинхэнэ халиар нэ яаж зургадгийг харуулаад. Хөтөн болохоор усыг ийгүүл байгаад байгаа. Энэ хараа энэ халиарууд халиар нь авч ингэж гарчих хэвээр байхгүй юу? Энд би үр цацсан энд. Тэгээд үр цацаад тэний жилд ургаагүй айгуу сонин. Би тэгээд энэ халиар урахгүй гэсэн чинь дараагийн жилд нь ингээ гараад ирж байгаа байхгүй юу? Халиар минь ингэж урах хэвээр байхгүй юу? Угаа. Энэ хараа би услахгүй л байгаа л да. Хөтөн байгаа болохоор шөндөө хөтөн байгаа болохоор услахгүй байгаа. Тийм болохоор халаар нэг чинь тэр нэг бөөндөр нь ингээ нэг дор хийцсэн болохоор тэгж гарсан байна. Энэ штаг кросс байна. Энэ бүр 2 м өндөр ургац цэцэг байгаа. Сарна. Цэцэг. Нэхний дэлдээ цэцэг гарахгүй. Тэгээд дараагийн жилээс нь гарна энэ зэрлэг цэцэг байгаа. Энэ айгуу гоё урган, их өндөр урган. Тэгээд 2 дахь жилээс цэцгэлдэг. Бараг 2-3 м өндөр урагдаг. За энэ ингээ халиарууд ингэж гарч ирсэн байна. За та бүхэн амжилт хүсье.